Монгол Улсын их хурлын сонгуулийн 2-р тойрог их намаас Дашааравдангийн Алтан сүх, Очирбатын Алтан сүх, Доржийн Чингээлбаатар, Даваа нэмийн Батцоригт, Эрдэнэбаатарын Гамбол, Жамсрангийн Цэрэн чимэг, Намжилжавын Сандаг, Шар толгойн Од хөө, Цэрэмтлийн Од гэрэл, Банзрагчийн Бямт орж. За миний би Монгол Улсын их хурлын сонгуулийн 2-р тойрогт нэр дэвшиж байгаа Дашааравдангийн Алтан сүх гэж хүн байна. Бол ерөөсөө л энэ монголчуудынхаа эв нэгдлэл тэр дундаа энэ Монгол эцэг өвгдөөс өвлүүлсэн бидний үүх түүх, өв соёл. Энийг өнөөдөр бид хэр хүндэлж, хэр танин мэдэж, хэр мөрдөж байгаа гэдэг л хамгийн чухал байна. Өнөөдөр бид нэр даяарчлалын нийгэмдгээд энэ агуух эцэг өвгдийн олон зууны турш бид бүхэнд одоо үлдээсэн тэр агуух өв соёлыг хитрхи хоош нь тавьчаад байгаад л бидний алдаа байна. Тийм учраас бид бол ер нь Монгол өв соёл, ахуйн өв соёл гэдэг талдаараа бол энэ нийгэмдээ түлхүү хандаж энэ талаараа нийт монголчуудад түгээнэлгэрүүлэх бодол санаж явсан үйл хэрэгүүд маш ихээр байгаа юм аа. Өнөөдөр Монгол ондоош гэдэг. Монгол бол ер нь хэдий хэмжээний түүхтэй юм бэ гэдэг сонир асуудал. Нэг сонсож байхад бол монголчууд бид түүхээ маш нааш нь татаж яриад байгаа энэ цагт бол. Магадгүй бидний үзэж байгаа тэр эцэг өвгдөөс өвлүүлсэн онол номд юу гэж байна гэх юм бол тэр оюуханд хүн төрлөختөн үүссэн цагаас эхлээд монголчуудын түүх энэ дайны дэлхийд мянганаар нь одоо түгээн дэлгэрч тэр өв соёлоор энэ дэлхийн хүрэн төрлөختөн амар амгалан байсан тийм сайхан үйл хэрэг байгаа учраас бид өнөөдөр монголчуудын тэр эцэг өвгдөөс үлдээсэн тэр агуух онол түүх өв соёл заншлаад бид дээдлж хүндлээд өөрийн гэсэн юм хадгалж хамгаалаад хайрлаад явах юм бол Монголд хүн түгээрэл одоо бүгдээрээ эвлэлдэж нэгдэж чадах юм бол биднээс одоо өөр янз бүр хайгаад байх юм байхгүй байна л гэж ойлгоод байгаа. Тийм учраас энэ Монгол ахуй өв соёл, Монгол мал гэдэг бол онцгой чухал байр суурьд тавьж авч үзэх ёстой юм аа л гэдгийг өөрөө энэ үйл хэрэгээр бас түлхүү анхаарч хандаж явах болно гэж хэлэх. Монгол Улсын их хурлын сонгуулийн 2-р тойрог их намаас Дашааравдангийн Алтан сүх, Очирбатын Алтан сүх, Доржийн Чингээлбаатар, Даваа нэмийн Батцоригт, Эрдэнэбаатарын Гамбол, Жамсрангийн Цэрэн чимэг, Намжилжавын Сандаг, Шар толгойн Од хөө, Цэрэмтлийн Од гэрэл, Банзрагчийн Бямт орж.